За, энэ өдрийн мэндийг шавнартаа хүргэж мэндчилье. Тэгээд энд хуран цугасан ирсэн шавнартаа тун их талархаж байна. За, хараахан хүрэлцэж ирээгүй шавнартаа бол сэтгэл жоохон дундуур байна. Тэгэхдээ цаашдаа ирнэ гэж багш нь бол найдаж байна. За, тэгээд та бүхэндээ сурлага хөдөлмөр ажил үйлсэд нь улам их амжилт хүсье. Хүүгийн яхи өндөр лээ штэ, гоё лээ штэ. Энэ ажиллаж байгаа мó гол. Ажиллаж байгаа, ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. Аа, за за. Гоё лээ штэ. Надаас ярилцлага авчих гэж. Амар суу. Тийм штэ. Юу ярих гэдэг юм бэ? Тэр багш нар багш нараас авсан. Сэтгэлээ хэлээч. Айгу өндөр штэ. Харамсалтай нь жоохон цөөхөн ирсэн байна. Гэтэ яг хүн цөөхөндөхгүй байхаа гэж бодож штэ. Баярлалаа. За, баярлалаа. Миний хоолой өвдсөн, би ярилцлага өгөхгүй. За, мэргэжлийн хүнээс авчих. Мэргэжлийн хүнээс авчих. Кемлэр. За. А, олон жилийн дараа. Гог. Одоо юу хийж байгаа вэ? А, одоо тэгээ сая хавар төгсөөд тэгээд бас тодорхой ажил хийж байна мэргэжлээрээ. Хэдэн оны төгсөлт вэ? 2007. Наад микрофон ч амгаарлаа. За, баярлалаа. Энийг аль телевизээс яваад байна хоёр? Монголын Facebook-ийн группээс явж байгаа юм. За, Facebook дэх Монголын бүх гишүүддээ одоо баярын мэнд хүргье. За, за, бүх онны төгсөгчдөө. Аа, за, Facebook дэх бүх онны төгсөгчдөө баярын мэнд хүргье. За, ингээд дараагийн багш маань. За, ангийнхан түрүү зөндөө. Багш нь та нартай бүгдэнд нь хайртай шүү. Facebook-ийнхаа бүх хүүхдүүдэд, бүх шав нартай хайртай шүү. За. Юу ч хэлэх юм одоо юу? За, ингээд Монгийн сургуулийн 20 жилийн ойн баярын мэндийг нийт багш, сургууль хүмүүжүүлэгч болон он оны төгсөгчд, сурагчдаа баярын мэндийг хүргье. За, сайн байцгаана уу? Ингээд 11 К анги байна. 2009 оны төгсөлт. Тэгээд ангийнхаа багш оюун цэцэг багштайгаа хамт сургууль дээр ирсэн. Маш сайхан байна. Сэтгэл сайхан байна. Ингээд багшаагаа сэтгэлээс хүргэе. За, багшаа, ер нь ямар байна тань? Сайхан байна уу? Сайхан байна. Монголын сургууль маань 20 жилийнхээ ойг тэмдэглээд өчигдрөөс хойш төгсөгчдөө хүлээж авч байна. Энэ анги бол миний отхон шавнар. Энэ ангийг төгсгөөд л би тэтгэвртэй гарсан. 2000 оноос хойш 10 жилийн сургуульд ажилласан. Сэтгэл их өндөр байна шав нартайгаа уулзаад. За, баярлалаа багштай ингээд. За, одоо ангийнхны сэтгэлээс жоох хүргэе. Энэ манай анги халиуна. Тэ. За, яриарай. Гоё нөө багшаагаа амар сансан байна. Тэ. За, жоохон сандраа толгондоодох шиг байна. За, ингээд алтан туяа. Наашраа. За, нааш одоо нэг нэгэд өнгөрсөн. Одоо өнгөрсөн шүү дээ. За. Баярлалаа. За. Яа, яа. Ямар тэнийг би байдалд орчлоо шүү дээ. Ямар тэнийг би. За, ингээд одоо эндээс авчи. За, манай ингээ хамгийн царайлаг охин ундаал. Тэ. За, царайлага. За, сэтгэл айгу өндөр байна оо. Аа, за. За, ингээд манай ангиас төрсэн хос. Манай бабуны хоёр маань байна ингээд сэтгэл. Сэтгэлээ. Сайхан байна уу, сайхан байна. Тэгээ сургууль дээр ирээд сургуультайгаа танилцаа, шинэ байртайгаа танилцаад, багш оюутнуудтай, одоо багш нартайгаа бүгдээрээ тань уулзаад сайхан байна. Яг өргөн хурж ирсэн байна. Багш нар бүгдээр ирсэн байна. Сайхан л байна да сургууль дээр ирсэн чи. Буцаад 10 жилдээ орсон юм шиг сайхан байна шүү дээ. Өндөр байна уу сэтгэл. Багш нарыг харсан Тэгээд энэ нэг микрофон бариад байгаа хүнээс бас сэтгэл авъя гэж бодож байна. За, эндээ сайхан байна. Яг бабуг хэлдгээр 10 жилдээ эргээд ирсэн юм санагдчих. Гэтэ манай сургууль илүү гоё болчихжээ. Бид нарыг бид нар төгсөөл гоё болчих. Яг бид нар дахиад нэг жил байсан бол яг болох гэж айгүй гоё. Дахиад нэг жил байсан бол айгүй гоё энэ үзэх байж. Тэг ингээ юм үзээд явсан чинь дуусахааргүй юм амар том болцсон байна. Илүү байр маань нэмэгдэж баригдаа амар гоё болцсон байна. Сэтгэл хөдлөлт үг орж ирэхгүй. Та дараагийнх одоо хандив. За, ингээд сургуультай өнөөдөр ирсэн чинь маш гоё байна. Манай сургууль амар гоё өөрчлөгдсөн байна. За, нэг иймэрхүү дээ. Өө, чи одоо үлсний. Яа, за, тэгээд сэтгэл маш их өндөр байна. Ингээд багштайгаа уулзлаа, ангийнхантайгаа бас ингээд уулзлаа. Тэгээд сэтгэл маш их өндөр байна. За, баярлалаа. Ингээ манай анги ерөнхийдөө одоохондоо ийм хүмүүс ирсэн. Тэгээ одоо удахгүй бас зарим нь ирнэ. За, баярлалаа. Оо, эхлээгүй юм уу? За. Хөөе чи гэдэг. За өнөөдрийн сэтгэл ямар вэ? За өнөөдөр их гоё байна. Манай сургуулийн 20 жилийн тохиож байгаа. За 11 А ангийн Дулмаа ангийн Дулмаа агшин ангийн хамт олон өнөөдөр цуглчаад байж байна. За маш олон хүүхдүүдийн бүрэлдэхүүнтэйгээр өнөөдөр ирсэн байна. За тэгээд хамгийн ахмад нь цугларсан байна те. Яг 11-р 2007 оны төгсөлтөөс бол хамгийн их нь бол бид нар байна. Гоё байна гоё. За баярлалаа. Оо болцсон юм уу? Баярлалаа гэж болоо юм уу? За. Болцсон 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 за. За. За өнөөдөр их гоё өдөр юм аа. 2007. Аа. Юу гинэ? Танагийн зарим нэрэг штэ. Нэрэг усуудтай хатаад бас үгүй л ингээд. Аа за за за. Багшгаа авч байгаад багш нэг. За за за. За. 2007 оны Монгийн төгссөн хүүхдүүдээ намайг хараарай. Багш чинь та нарыг урьж байна 25-нд одоо 11 сарын 25 сургууль дээр 14 цагт бэлэн цуглараарай гэж хэлэх гээ хэлмээр байна. Ингээд энэ ой их гоё болж байна. Хүүхдүүд минь өнөөдөр өнөр гэр бүлээрээ ирсэн байна. Их сайхан болж байна. Тийм учраас та нарыг ахиж ирээрээ, бүрэлдэхүүнээрээ бүгдээрээ ирээрээ гэж хэлье да. За. За багштай баярлалаа. За өөр хэлэх хүн байна уу? Сэтгэл гоё байна. 2007 онд энэ сургуулийг төгссөн. Тэгээ одоо ангийнхантайгаа уулзаад, багштайгаа уулзаад сэтгэл их өндөр байна. Тэгээ ирээгүй хүүхдүүдтэй жоохон харамсалтай л байна. Нөхөр хүүхд сайн. Сайн сайн. За би. За сэтгэл маш өндөр байна. Аа 2007 онд энэ ангийг төгссөн бид нар. Тийм би ахиж ярилцлага өгч байна хоёр дахь албан ёсоор гэх. Тэгээд ирээгүй хүүхдүүдтэй нэр үнэхээр харамсалтай байна. Бас бид нар сургууль дээр ирсэн чинь зөндөө олон юм өөрчлөгдсөн байна. Бас их гоё санагдаж байна. Зөндөө дурсамжууд сэргэж байна. Тэгээд дараа бас зөндөө өөр олон жилийн дараа тий сургууль дээр бас цугларах байх. Тэгээд тэр үед бас бөөнөрөө цуглараад айгүй сайхан байх ах гэж бодож байна. Тэгээд ахиж уулзах ерөөл төвшөөлье. За баярлалаа. Ирээгүй хүмүүстээ тэгэл охин гэж хэлэхээс өөр хэлэх үг алга. За баярлалаа. За сайн байцгаана уу. Ингээ 11-ийн В ангийн 2009 оны төгслийнх нь 8 оны төгслийнх нь ирсэн сууж гин. За Али агшийн сэтгэлийг сонс. За чи өөрөө ярьж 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 өөр ингэж багшаа бөөдөрөө. За энд манай Монгийн сургуулийн орос англи хэлний 11-ийн В ангийнхан цуглараад байна. Энд манай ангийн дөрвөн сайхан залуу цугларчаад ингээ ангийнхаа төлөөлөөд ирсэн байж байна. За энэ ангийг би 2007 онд авахдаа 9 дугаар анги нь Алия багш ингээд төгсгсөн ийм үндсэн орос хэлний орос хэл маш их сайтай, их чадварлаг, ийм сурлага сайтай ийм ангийг авч байсан юм аа. За одоо ингээд сургуулийн маань 20 жил болж байна. Ингээд Монгийн сургуулийнхаа нэр хүндийг маш их өндөр өргөж явж байгаа шав нартай, шав нараараа бахархаж байна. Шав нартаа бас баяр хүргье. За манайх болохоор 2003 онд бум дээр багштай төгссөн зураг англи хэлний анги байгаа. А тэгээ хүүхдүүд маань ерөөсөө сургуулаа төгсөөд ихэнх нь дандаа яг зураг чиглэлээр ихтэй сургуульд орсон. Соёл урлагийн их сургууль, техникийн их сургуулийн график дизайн, зургийн сургуульд орсон байгаа. Тэгээ одоо тэд төгсөөсөн энэ эхний хоёр хүүхдүүд маань ирсэн байна. Эдгээр нь одоо дандаа чөлөөт уран бүтээлч, зураач, баримлч, архитектурч болцгоосоо. За тэгээд сургуулийнхаа 20 жилийн одоо баярын мэндийг бүх төгсөгчдөө хүргэе. Тэгээд би одоо яг өөрийнхөө яг энэ сургуульд орсон ороо суралцаж ирсэн мэргэжлээрээ гүнзгийрүүлээд одоо цааш нь сураад төгсөөд одоо тэгээ ажиллаж байна. Тийм тэгээд ямар ч гэсэн өнөөдөр үргэлжлэн ирсэнд айгүй сэтгэл хангалуун байна. Одоо Эрдэнэ очив. Аа сайн байна. За нийт төгсөгчдөө баярын мэнд хүргэе. Би Балднес компанид одоогоор архитектор мэргэжлээр ажилладаг. Төгснөөс хойш одоо 4 жил архитектор мэргэжлээр ажиллаж байгаа. Аа минь дүргийа л гээ да. За.